Монгол Улсын боловсролын их сургуульд одоо Монгол шатрын багш тасгалжуулагчтай ангийг одоо түүхэндээ 2 дахь удаага бэлдэж байна. Тэрний 2 дахь удаагийн төгсөл болж байна. Одоо энэ төгсөлт нь болохоор 2025-аас 26 оны хичээлийн жилд бол суралцаад 22 хамтдаа төслөө. Өмнө нь болохоор 2016 онд төгсөж исэн гэ түүхийг сая сургуулийн удирдлагуудаас сонсч мэдлээ. Тэгээд ирээдүйд шатрын багш тасгалжуулагчаар ажиллах боломжтой төлөв баяртай байна. Миний хувьд өмнө Монгол Улсын их сургуулийг сэтгэл судлаач мэргэжлэр бакалаврын зэрэг төгссөн. За мөн бизнесийн чиглэлээр магистрийн зэрэгээр төгсөж байгаа. Манай хамт төгсөж байгаа 22 нүүдийн хувьд бол бүгд ирээдүйд шатрын багш тасгалжуулагчаар ажиллах сонирхолтой байсан. За тэгээд тэр сонирхолтой юу нь бол зөвхөн бас бүгд суралцж байгаа. Тэгээ Монголоос бас суралцж байгаас гадна өөр Монголоос оюутнууд ирж за тэнд очиж бас мөн шатрын багш тасгалжуулагчаар ажиллаж хүүхдүүдтэй ажиллах сонирхолтой оюутнууд ирсэн. За ингэснээрээ бол олон улсын оюутан бас Монголд шатрын багш тасгалжуулагчаар төгсөн анхны тохиолдол болж байгаамаа. За багш нарын хувьд бол бидний багшлах арга зүйдэр бол Монгол Улсын боловсролын их сургуулийн багш нар бидэрт хичээлүүдийг бол орсон. За шатрын мэдлэг, шатрын ур чадварыг сайжруулах дээр бол Монгол Улсын их мастер Гундава, Бэлгүн, за мэдээж олон улсын хэмжээний мастер, гавьяа тасгалжуулагч, жигжиж сүрэн багш, спортын мастер Цэнгэн Баяр, спортын мастер Болт Эрдэнэ гээд шатрын одоо түүхэн мундаг шатар багш тасгалжуулагч нар бол бидэрт хичээл орсон. Тэгээд эндээс бас бидэрт хичээл орсон багш нарын хувьд бол өмнө Оросын албаны улсад шатрын багш тасгалжуулагчаар ер нь сураад дэлхийн дээд мэргэжлийг эзэмшсэн багш нар маань бидэрт ирж хичээл орж байгаад нэлээд баяртай байсан.